За, эмээ өвөө хоёрын Францад ингээд машинтай унадаг газар ирсэн. Тогтой, тогоо аваад, халагч халаагаад тогоор газаа ажиллуулахгүйгээр зүгээр тогон плиткэн дээр хоолоо хийгээд тогоор халаадаг халагчаараа халаагаад чиргүүлээ. Тэгээд сайхан хонлоо. Айгу гоё газар ирсэн хараа. Машинтай унадаг газар. Одоо энэ 3 сарын 4 3 сар болохоор хүмүүс их цөөхөн байна. Одоо 4 сараас эхлээ нэгт чинь 4 сарын 1-ээс эхлээл нөгөө өдөр уртсаар тэднийх чинь нөгөө цагаа ухраачдаг ш тэ. Тэгээд ирэхээр эднэр бүгд нэгддэг байхгүй юу? Хүмүүс айгүй их ирнэ. За, тэгээд ийм гоё мод цоодон цэцэглэсэн Францад тийм гоё байна да хөө энэ хараа. Одоо эндээсээ цаашаа явна. Цаашаа яваад Францад дахиад нэг хонох нь үгүй юу? Францад нэг хонохгүй болол шууд Испани орно доо. Ийм гоё газар ирсэн. Битүү олимп тэгээд мандал нөгөө гуйс усан үзэм аяг тарьсан мэлээ. Замд яаж байхад тийм юм. Тэгээд энэ модон дээр ингээ номер тавьчихсан. Улсууд энэ номеророо ирээл тэгэл нэг юм жоох одоо энэ модноос энэний хооронд ингээл талбайнууд өгчгөн тэгээд усанд орж болно. Энэ байшиндаа халуун устай гал тогоотой тэнд очиж хоолоо хийсэн ч болно. Заавал эндээ хийхгүйгээр гал тогоотой угаалгын машинтай хатаагчтай халуун дүүштэй тэгээд ресторантай хоолнд орж болно. Наад талд нь хүүхдүүд тоглох тоглоомын талбайтай. Хүүхдүүдтэйгээ зон ирж хүмүүс их амрах юм билээ. Тэгээд далайн усанд ороод их амрах юм байна лээ. За, ийм гоё газар ирсэн шүү. За, тэгээд та бүхэн ургац их далайд амжилт хүсье тэр баяртай..